мөрдөгдөж байгаа байгаль орчныг хамгаалах багц хууль тогтоомжуудаар байгалийг ашиглах хамгаалах асуудлуудыг зохицуулж байгаа хэдий ч байгаль орчны төлөв байдлын судалгаа шинжилгээгээр манай орны байгаль экологийн тэнцвэрт байдал алдагдж байгалийн баялаг хомсрох, ан амьтан ургамал устах, нэн ховор ангилалд орох гол булаг шант хатаж ширгэх, газар нутаг маань сүлжиж, сүлжилт цааш нэмэгдэх аюул нүүрлэж байгаль экологийн тэнцвэрт байдлыг алдагдж байгаа сэрэмжлүүлэг тохиолдлууд бидэнд ирсээр байна. Бид энэ даруй анхаар шарах хэмжээ авахгүй бол хойшод байдал олон хүндэрч ирээдүйн хойш үр хүүхэдтэй үлдээх газар нутаг маань үнэхээр одоо бас эмзэг байдалд орж байгааг хэлхийг хүсэж байна. За, байгаль орчин ажилчлалын яамнаас олон талын судалгаа шинжилгээ хийж 2019 онд гаргасан Монгол орны байгаль орчны төлөв байдал 2017-18 он гэсэн тайланд Монгол орны ихэнх нуруудын усны түвшин сүүлийн 23 жилд буурч байгаа. 2018 оны дүнгээр улсын хэмжээнд 527 гадаргын усны их үүсвэр хатаж хэрэгсэн. 2016 оны байдлаар нийт нутаг дэвсгэрийн 76.8% нь сүлжилт газрын доройдолд өртсөн. Үүнээс 22.9 нь дунд хүчтэй, нэн хүчтэй доройдолд орсон төдийгүй цаашид энэ сүлжилт нэмэгдэх ийм хандлагатай гэсэн тоо баримтууд байгаамаа. За, хүний хүчин зүйлээс шалтгаалж байгаль орчинд баггүй хохирол бас учирч байгаа. Зөвхөн нэг жишээг дурлахад улсын хэмжээнд 2018 онд өгсөн газрын тооллогын дүнгээр уул уурхайн ашиглалтын улмаас эвдэрсэн 27,405 га газар байгаагаас 8,871 га талбайд нөхөн сэргээлтийг зайлшгүй хийх шаардлагатай гэсэн ийм дүгнэлт гарсан байгаа маа. Иймээс байгаль орчныхаа унган төрхийг хадгалж хойш үедээ үлдээх, байгалийн тэнцвэрт байдлыг хангах, түүх соёлын шинжилгээний ач холбогдлыг газар нутгийн хадгалж хамгаалах, байгалийн нөөцийг хадгалж төрийн тусгай хамгаалтын оруулахаар оруулж ирж байгаа энэ хуулийн төслийг дэмжиж байгаа. Өнөөдөр хадгалж хамгаалтанд авахгүй бол энэ нутаг орон байна бас одоо эзгүүрч, өгүүрч, устж өгөө болох ийм аюултай болж байгааг хэлхийг хүсэж байгаа маа. За, энэ тогтоолд Баян-Хонгор аймгийн Гадуут сумын нутагт орш хан уул орчмын газрыг хангай нурууны байгалийн зохицуулалт газрын өргөтгөлөөр авж байгаа. За, уг газар нь Монгол орны байгаль орчны төлөв байдлын 2019 оны тайланд тусгагдсан Монгол орны усны нөөцийн 70% бүрэлдэх Алтай хангай Хинтийн улс, Их Хянган зэрэг уулс нуруудын өндөрлөг хэсэг буюу Монгол улсын нутаг дэвсгэрийн 30% тусгай хамгаалалттай газар нутгийн сүлжээнд бүрэн хамруулж хамгаалалтын дэгийг нэгтлэн боловсруулах шаардлагатай байна гэж дүгнсэн газар нутагт багтаж байгаа. За, мөн Баян-Хонгор аймгийн Гурбан болог, Захгүй аймгийн Отгон сумын нутагт орш Хөхнүүр Бомбот орчмын газрыг байгалийн нөөц газрын ангиллаар, Баян-Хонгор аймгийн Галууд сумын нутагт орших Баян-Хонгор хайрхан уулыг дурсгалт газрын ангиллаар тусгай хамгаалалтанд авахаар орж ирж байгааг дэмжиж байгаа. Баян-Хонгор хайрханы ингэрт анх Баян-Хонгор аймаг байгуулагдаж уг хайрханы нэрээр аймгийн төвөн нэрлсэн байдаг. За, энд бол одоо бас хадгалж хамгаалах ёстой түүх соёлын дурсгалт газар зөндөө бий. За, энэ бүхнийг дүрцхийн зэрэгцээ цаашид тусгай хамгаалалтанд авахаар оруулж ирж байгаа газар нутгийн хэмжээ нэршлиг бас одоо энэ байгаль орчны явны ажлын хэсгийн нөхдүүдээс асууж байна. Одоо дараагийн шатанд орж ирэхээр бэлтгэгдэж төлөвлөгдөж байгаа газар нутгийн асуудлаар мэдээлэл өгнө. За, Цэрэнбатаа сайд хариулах уу? За, элдв очрог шинэ асуултанд хариулъя. Энд орон нутгийн удирдлагууд холбогдох байгууллагууд нь хүсэлтээ өгөөд одоо бичиг баримтын бүрдэл судалгаа шинжилгээний байгууллагын гарсан дүгнэлт нь одоо бүрдсэн юмнуудыг бол оруулж ирж байгаа нь энэ байна. Тэгээд цаашд одоогоор бол байгаль орчин ажилчлалын яам дээр 5 газар бол яригдаад явж байгаа. Тэгээд энэ онд зарим нэг байгууллагын судалгааны ажил нь бүрдчих юм бол тэгээд утгагүй бас их хурлд өргөн барьчихна гэж үзэж байгаа. За, Мөнхбаатар гэсэн.